Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтэд ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Хүнд даацын машин механизмын засварчин яаралтай ажил давна. Утас 94 тэгтэг тэг 320. Герман улсын Орси брэнд ажилд урьж байна. Утас 91 91 80. 91 92 90 80. Хаалганы үйлдвэрт зүлгүүрчин замаасгчин ажил давна. Утас 88 30 59 38. 9-11-тэ дугаар Lexus 5-7 Land 200 үл хөдлөх хөрөнгө барьцаалж үнэлгээ өндөр шуурхай зээл олгоно. Утас 9-11-23-48. Хамбогт Капитал банк бол санхүүгийн байгууллагын шуурхай зээл олгож байна. Утас 9-11-97-28 11-45-12-42. Япон Солонгос суудлын автомашин байнга худалдаж авна, засвартай байж олно. Утас 9-17-3-17. 2015 онд ашиглалтанд орсон байранд шинэ нэг өрөө байрыг үн тохиролцсон зарна. Утас 96-96-66-63. Баян Монгол хороолол том тохлог 2 өрөө байр зарах ба жилээр түрээслүүлнэ. Утас 9-12-85-78. Америк элчингийн зүүн тал шинэ баригдсан 16 давхар байрны 8 давхар 50 м квадрат 2 өрөө тавилгатай байр гадаад болон дотоодын иргэнд удаан хугацаагаар түрээслүүлнэ. Барьцаа 1 сарын төлбөр авна. Утас 96-45-45-98-88-45-98. Хангай хотхны замын урттал чинээр ашиглалтанд орсон усын комисс хүлээж авсан 310 дугаар байрны 4 давхар шин 51.7 м квадрат талбайтай 2 өрөө байр зарна. Жиж үндсэн үн болох 1 м квадратын үнийг 850 мянган төгрөг. Утас 94-48-96-67-62-32. Ардын эрэх автолазагийн баруун тал төв зам дагуу байрлалтай тохлог дулаахан шин 2 өрөө байр яралтай түрээслүүлнэ. Интернет кабелтай үн 580 мянган төгрөг. Утас 88-30-59-88-91-39. 11-р хороололд бүх үйлчилгээ цэцэрлэг сургуультай ойр Готье болон 2-р дунд сургуулийн дэргэд галзуух тусдаа 3 өрөө дулаахан цэвэрхэн орон сууц зарна. Утас 9-11-50-19-9-8-11-44. Циркийн зүүн талд 2 өрөө байр зарна, галтоогоо тусдаа 2 өрөө байр. Хуучныхаар 28 м квадрат, одооныхоор 43 м квадрат. Утас 91-99-11-22. Галтоогоо тусдаа супер засвар хийсэн 3 өрөө байр зарна, цуслангийн хаавсаар бартер хийж болно. Утас 9-10-53-56. 10-р хороолын төмөөлөл хотхонд бүх цонх наран талдаа маш дулаахан 2 давхрын 3 өрөө байрыг яралтай хямд түрээслүүлнэ. Утас 98-98-65-55. Баян зүрх дүүрэг сансрын түнэлийн арын хуучны орсын саарал 5 давхар 26 дугаар байрны 1 давхарт галтоогоо тусдаа 2 өрөө байр хямд зарна. Галтоогооны бүрэн тавилга үнгүй дагалтна. Утас 99-8-78-8. Цонгой архан дүүрэх дүүргийн өөдөөс харсан барилалтай 20-30 м зайтай юм барьж ашиглах боломжтой газрын хэмжээ 380 м квадрат, эрүүл дэгш газар байшин 10-5 хэмжээтэй барилал сайтай хашаа байшин зарна. Үн 130 сая сайн ярина. Утас 99-8-94-68. Өөрөөсөө ухмас хэлбэртэй, сэлбэртэй модон тавилгатай их 6 хантаа гэр зарна. Утас 89-14-45-5. Инх баярын зам дагуу 23 дугаар хороонд байрлах нам даралтаар халдаг өвлийн хашаа байшин зарна. Жиж худаг цэцэрлэгтэйг ойрхон утас 89-98-59-98-80-89-59-98. Улсын тэргүүний өргөмжлөлт Галабаал нөвлөд сургалт боловсролын төв, зуны сургалтандаа бага анги, дундаа анги, ахлах анги, насан туршид гэсэн насны ангиллуудаар эсэлт авч байна. Утас 88-81-98-51-99-89-16-97. Ниаба бүртгэлийн сургалт байнга явагдаж байна. Утас 91-21-23-84. Герман хэлний сургалт зуны сүүлчийн хямдрал 30% хүртэл хямдрлаа. Оригинал ном сурах бичигтэй, төлбөрийн уян хатан нөхцөлтэй. Австри ихдээд сургууль суралцахаар өргөдөл гаргах оюутнуудад зөвлөгөө өгнө. Натурхиуц герман хэлний актем. Утас 7-12-69-6, 9-60-69-6, 9-7-69-6. Герман улсад 1 жилийн хугацаатаа хамгийн хямд зардлаар Оршинтон очиж хэл сурах боломжийг олгодог олон улсын соёлын солилцооны эпер хөтөлбөрийг сонгороо. Олон улсын эпер холбооны гишүүнчлэлтэй байгууллага Натур Шүүдс Монгол компани. Утас 7-12-69-6, 9-60-69-6. Мандах бүртгэл дээд сургууль нэгтэн бодлого бүртгэлийн орой бямб гаргийн ичнэнгүүдэд бүртгэж байна. Утас 7-18-59-49. Дуудлагын жолоочийн үйлчилгээ хот дотор 1 цаг 100,000 төгрөг, 100% даатгалтай туршлагатай. Утас 88-52-88. Эрүү иргэн захиргаа арбитрийн хэрэг маргаанд хуулийн зөвлөгөө өгч таны зөрчигдсөн эрх ашиг сонирхлыг хамгаалж өмгөөлөгчөөр ажиллана. Утас 9-51-20-50-9-5-25-91-91-60-45. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж системийн суурилт хийн, техник хангамжийн гэмтэл оншлон засварлан,
Утас эрээсдэг 38835. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Утас 91-1-93-97-83-3-55-55, 99-10-87-65, 20-40 тонны контейнер узар нь тээвэрлэгдхийн Утас 91-92-93-55, 99-18-5-10. Бүх төрлийн газар шорооны ажилхийн Утас 94-94-р. Палкар байшин байрна, барилгын бүх төрлийн ажилхийн Үүнд үрлэг шавар, дотор засаал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шурхаа хийж гүйцэтгэн. Утас 9-57-23-29. 8-р сарын 22-нд Манжуур хотын намрын аялал эхлэн 5-6 өдөр аялын зардал 380 мянган төгрөг ингэж тулаг компани Утас 32-22-50-72-22-50, 94-11-99-38. Чингүн Тревел компани Манжуур хот руу 7 хоног бүрийн 4 дахь өдөр Улаауд байгаль нуурын аялал 7 хоног бүрийн 5 дахь өдөр бүр аялуулж байна. Та бүхэн аяллаас өмнө заавал бүртгүүлээрэй. Утас 99-89-29, Утас 88-1-31-91, 99-14-31-91, 89-85-45-45. Хуучны өгсөрмөл болон тооцхон барилгад дулаалгын хөөсөн басаал чанартай хямд түргэн шурхаа хийж гүйцэтгэн. Өдрийн нар компани Утас 96-10-55-55, 94-5-10-55. 5-5, 6-6, 7-7, 8-8, 8-10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 метр 6 метрийн банз палк зарна. Утас 88-11-52, 99-38-88-89. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлүүд, шүр хит хутаг, судар, домб завья, сав суулаг, авдар ширээ бусад эртний зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99-24-29. Хуучны өгсөрмөл болон тооцхон барилгад дулаалгын хөөсөн басаа чанартай хямд түргэн шурхаа хийж гүйцэтгэн. Өдрийн нар компани Утас 96-10-55, 94-5-10-55. Япон, Солонгос, Герман автомашин байнга худалдаж авна. Lexus 475-тал, Land 70-80-95-100-105-200 худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 96-92-96-96-63-98-86, Land 80-100-105-200, Lexus 450-475-тал, Япон, Солонгос, Герман, Америк машин худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас чөлөөлнө. Утас 99-98-63-64-99-13-31-36. Япон, Солонгос суудлын автомашин байнга худалдаж авна, засвартай байж болно. Утас 99-17-3-17. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлүүд, шүр хит хутаг, судар, домб завья, сав суулга, авдар ширээ, бусад эртний зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99-24-29. 5-5, 6-6, 7-7, 8-8, 8-10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 метр 6 метрийн банз палк зарна. Утас 88-11-52, 99-38-88-89. Гурил зурж 2-3 минутанд 8 төрлөөр хэрчиж гаргадаг бүрэн автомат машин бөөн өвнөр зарна. Утас 99-99-03-24. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээ цэг имэн сайтэд ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллах зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмээс.